Би энэхүү бичлэг дээр бидний өмнө судалсан гурвалжны чанаруудын тухай авч үзэх болно. Тэгэхээр өөрсдөө гурвалжин зурцгаая. За энд гурвалжин байна. Бидний ярилцах эхний зүйл бол гурвалжны талуудын дундаж перпендикуляр юм. Тэгэхээр энэ талын дунджийг авъя. Мөн дундаж дээр перпендикуляр шулуун татъя. Энэ бол энэ талын дундаж перпендикуляр шулуун юм. Тэгэхээр энэ бол дундаж, энэ бол перпендикуляр шулуун. Одоо энд өөр нэг дундаж перпендикулярыг байгуулъя. Бидний үзснээр энэ бол энэ талын дундаж цэг, энд дундаж перпендикуляр байгуулъя. Энэ урттайгаа тэнцүү. Мөн энд ахин нэг удаа хий. Энэ бол энэ талын дундаж цэг, энд перпендикуляр шулуун байгуулъя. Энд энэ урттай тэнцүү гэдгийг бид нар мэднэ. Мөн бид эдгээр дундаж перпендикуляр шулуунуудын огтлцлын тухай өмнө судалсан. Энэ бичлэгэн дээр тэдгээрийн тухай илүү тодорхой авч үзнэ. Тэдгээрийн огтлцолд үүсэх цор ганц цэг нь энэ гурвалжны бүх хоройгоос ижил зайд оршино. Тэгэхээр энэ зай нь энэ зайтай тэнцүү байна. Тэдгээр нь энэ зайтай тэнцүү. Мөн энэ нь бүх хоройгоос ижил зайд орших учраас энэ цэгээс хорой хүртэлх зайн радиустай тойрог зурч чадна. Энэ цэгээс орой хүртэлх радиустай тойрог зурч чадна. Энд дундаж перпендикуляруудын огтлцлын цэгийг бид юу гэж нэрлэдэг вэ? Тэгэхээр бид эдгээрийг дундаж перпендикуляр шулуун гэдэг. Дундаж перпендикуляр шулуун. Бид энд байгаа энэхүү цэгийг багтаасан тойргийн төв гэж нэрлэдэг. Учир нь энэ нь манай гурвалжныг багтаасан тойргийн төв юм. Иймд бид энэхүү гурвалжны багтаасан тойргийг байгуулж чадна. Энэ бол манай багтаасан тойрог. Энэ бол багтаасан тойргийн радиус. Багтаасан тойргийн төв болон оройн хоорондох зай бол багтаасан тойргийн радиус юм. Ийм учраас дундаж перпендикулярууд хэрэгтэй. Одоо энэхүү бичлэгэн дээр их судлах энэ видеоны гол санаа нь цаашид эдгээр зүйлсийг хооронд нь ялгаж бодлохгүй байх юм. Энд өөр нэг дурын гурвалжин зурцгаая. Бидний үзэх дараагийн зүйл бол өнцгийг хэрхэн тэнцүү хуваах тухай ярилцсан. Одоо талын дундаж перпендикуляруудын талаар ярихгүй, харин өнцгийг таллан хуваах тухай ярилцгаая. Тэгэхээр бид энд энэ өнцгийг таллан хувааж чадна. Миний зурсан хамгийн сайн нь боллоо. Тэгэхээр энэ өнцөг энэ өнцөгтэй тэнцүү. Энд энэ өнцгийг таллан хувааж чадна. Бид таллан хувааж чадна. Энэ сайн болсонгүй дахин нэг удаа хий. Тэгэхээр үүнийг би ийм байдлаар таллан хуваана. Мөн хэрв энэ өнцгийг таллан хуваавал энэ өнцөг энэ өнцөгтэйгээ тэнцүү гэдгийг бид нар мэднэ. Бид эдгээрийн огтлол нь цор ганц цэг байна гэдгийг баталсан. Мөн энэ цэг нь бүх хоройгоос ижил зайд оршихын оронд энэ цэг нь гурвалжны бүх талаас ижил зайд оршино. Тэгэхээр хэрв тал бүр дээр перпендикуляр болговол энэ зайтай тэнцүү, тэдгээр нь энэ зайтай тэнцүү байна. Ийм учраас бид талуудыг шүргсэн тойрог байгуулж чадна. Энэ бол радиус. Бид тойрог зурч чадна. Нэг иймэрхүү харагдана. Энэ тойрог нь гурвалжин дотор багтсан байгаа учраас бид багтсан тойрог гэж нэрлэдэг. Мөн өнцгийн бисектрээсээ огтлцлын энэ цэгийг бид нэрлэж чадна. Үүнийг багтсан тойргийн төв гэж нэрлэдэг. Одоо өнцгийн бисектрээсийн тухай бусад зүйлсийг судалцгаая. Би зүгээр л дурын гурвалжин зуръя. За энд өөр нэг гурвалжин зурцгаая. Мөн өнцгийн бисектрээсийг зуръя. Би энэ өнцгийн бисектрээсийг зурах гэж байна. Тэгэхээр энэ өнцөг энэ өнцөгтэй тэнцүү. Мөн зарим цэгүүдийг тэмдэглэе. Үүнийг өнгө солиотхыг A, B, C, D. Хэрв AC үнэхээр BAD өнцгийн бисектрээс бол бидний судалснаар AB-г BC-д харьцуулсан харьцаа нь AD-г DC-д харьцуулсан харьцаатай тэнцүү. Заримдаа энд үүнийг өнцгийн бисектрээс гэж нэрлэдэг. Тэгэхээр бидний дараагийн судлах зүйл бол энд өөр нэг гурвалжин зурцгаая. Энэ бол сүүлийн хэдэн бичлэгийг хамрах бүх зүйлийг хангалттай давтлага болно. Тэгэхээр энд өөр нэг гурвалжин зуръя. Одоо дундаж перпендикуляр зурхын оронд энэ зүйлийг тэмдэглэе. Энэ бол өнцгийн бисектрээс. Энэ бол өнцгийн бисектрээс.
Мөн одоо би медиануудын тухай давтна. Талуудын дундаж дээрх дундаж перпендикуляр шулуунууд бол заавал оройнуудыг дайрч гардаггүй. Харин бидний ярьж буй медианы тухайд бид талуудын дундаж цэг болон оройнуудыг дайрдаг. Гэхдээ заавал талд перпендикуляр байх албагүй. За медиануудыг зурцгаая. Энэ бол энэ талын дундаж цэг байна. Бид медианыг иймэрхүү зурч чадна. Энэ бол оройнуудыг дайран гарна гэдгийг санаарай. Эдгээр нь оройнуудыг заавал дайрч гарах албагүй. Харин энд заавал перпендикуляр үүсэх албагүй. Гэхдээ би энэ урт энэ хэсгийн урттай тэнцүү гэдгийг мэднэ. Мөн энд өөр нэг медиан зуръя. Тэгэхээр энэ бол дундаж цэг шиг харагдаж байна. Энэ дундаж цэг байна. Тэгэхээр энэ урт энэ урттай тэнцүү. Мөн эсрэг орших оройгоо дайрч гарна гэдгийг санаарай. Гэхдээ перпендикуляр байх албагүй. Мөн яг л энэ бол дундаж цэг шиг харагдаж байна. Мөн дахин нэг удаа тэдгээртэй адил бүх шулуунууд энд тогтолцоно. Иймээс энэ урт энэ дэх энэ урттай тэнцүү. Энэ медиануудын тухай тодорхой зүйлс гэвэл бид 3 медианыг зурах үед тэдгээрээ огтлол нь цор ганц цэг байна. Бид түүнийг хөндийн төвөж нэрлэдэг. Мөн магадгүй та үнийг физикийн хичээлдэр судалсан байх. Хэрэг энд жигд гурвалжин ба жигд нэгтрэлтэй бол агаарч хитэх эсвэл эргүүлбэл энэ нь хөндийн төвөө тойрж иргэнэ. Хөндийн төв гэдэг нь үнэн хэрэгтээ массын төв юм. Ийм учраас энэ нь агаар дээр нийсч байгаа юм шиг тойрон эргэх болно. Энэ эргэх зарим хэлбэр эсвэл өнцгийн момент гэж би танд хэлж байсан. Гэхдээ энэ гурвалжин нь тэнцүү талбайтай 6 гурвалжинд хуваагддаг гэдэг нь тодорхой зүйл юм. Энэ гурвалжины талбай энэ гурвалжныхтай тэнцүү мөн өмнөх хэд хэдэн бичлэгэн дээр баталсан. Эдгээр 6 гурвалжны бүгднгийнх нь талбай тэнцүү. Медианы тухай бидний судалсан өөр зүйл бол медиан бүр хөндийн төвөөрөө оройгоос 3/2 гэсэн хэсгээр хуваагддаг. Өөрөөр хэлбэл энэ бол медианы 3/2 хэсэг, энэ бол медианы 3/1 хэсэг, иймд эдгээрийн харьцаа нь 2/1. Бидний судалсан өөр нэг зүйл бол энэ үнэндээ медианы тухай биш, гэхдээ түүнтэй холбоотой ойлголт. Энэ нь дундаж гурвалжингийн тухай ойлголт. Дундаж гурвалжин иймэрхүү харагдана. Тал тус бүрийн дундаж цэгийг авч тал тус бүрийн дундаж цэгийг холбон гурвалжин зурж чадна. Бид энэ гурвалжинг дундаж гурвалжин гэж нэрлэдэг. Мөн бид үүнийг таныг дундаж гурвалжин зурах үед энэ гурвалжныг 4 гурвалжинд хуваах ба эдгээр нь зөвхөн талбайн тэнцүү төдийгүй тэдгээр 4 гурвалжин үнэндээ тэнцүү гурвалжингууд юм. Тэдгээр нь тэнцүү гэдгээс гадна энэ тал нь энэ талтайгаа параллел. Энд өөр өнгө хэрэглэе. Энэ талтайгаа параллел. Би 2 сумаар тэмдэглэе. Энэ тал энэ талтай параллел. Энэ тал энэ талтай параллел. Мөн энэ тал энэ талтай параллел. Мөн энэ урт энэ уртын хагастай тэнцүү. Энэ урт энэ уртын хагастай тэнцүү. Энэ нь 4 гурвалжин тэнцүү гэдгээс гарч ирж байгаа юм. Тэгэхээр хамгийн сүүлийн нэг зүйл бол гурвалжны өндрүүдийг зурах юм. Энэ медиан мөн дундаж гурвалжин байна. Би энд хамгийн сүүлийн гурвалжинг зуръя. Би орой болгоноос эхлэн зурна. Дундаж цэгийг дайруулахгүй. Би нөгөө талд перпендикуляр болгоё. Тэгэхээр би перпендикуляр болгоно. Гэхдээ энэ нь нөгөө талын дундчийг дайрах албагүй. Дахин нэг удаа хэлье. Бид перпендикуляр болгох гэж байгаа. Гэхдээ талын дундчийг дайруулах албагүй. Талын дундчийг дайруулах албагүйгээр перпендикуляр болгоно. Бид үүнийг өөрсдөө баталлаа. Эдгээр нь гурвалжны өндрүүд. Гурвалжны өндрүүд мөн тэдгээрийн огтлол нь цор ганц байна. Би цэвэрхэн хийхийг хүсэж байна. Цор ганц цэг нь заавал гурвалжны дотор байх албагүй. Дундаж перпендикуляртай ижил зүйл. Энэ үнэндээ гурвалжны гадна оршиж байна. Мөн цор ганц цэгийг орто төг гэж нэрлэдэг. Би үүнийг танд үлдээ. Энэ бол их хэрэгцээтэй зүйл гэдэгт итгэлтэй байна. Учир нь энэ таныг их бодилж эргүүлж магадгүй. Юу вэ гэхээр медиан нь багтаасан тойргийн төвөөс ямар ялгаатай вэ? Мөн орто төвөөс ямар ялгаатай? Эсвэл багтсан тойргийн төвөөс ямар ялгаатай? Мөн бусад зүйлсээс хэр ялгардаг зэрэг зүйлсийг тодруулаарай.